Цардхлын нөхцөлөөс шалтгаалan аймгийн онцгой комиссийн шийдвэрээр Дархан болон Шарын гол сумд руу орох гарах зарч хөдөлгөөнийг төрөх хязгаарласан. За зайлшгүй тохиолдолд Улаанбаатар хот болон бусад халдвартай бүсээс ирж байгаа иргэдийг вакцины бүрэн тунд хамрагдаад 14-өөс дээш хонсонч төрөвчлсөн ажлуураар шинжилгээ авч хариунд нь үзлэн дотогш нэвтрүүлэн дамжин өнгөрүүлж байгаа юм а. Шамраас сумаасаа гарахтаа ер нь шинжилгээ мэдлэг юм гэсэн байгаа. Үгүй ээ. Хэцэн та хамрагдсан аа? Хамрагдсан үед дан тайланд нь. Хэд танд жойлээ? Сар гарсан болч. Хоёр хүүхдтэй яваан байж тээ, тий. Хүүхдүүдийн халдвар хамгааллыг ер нь хэр мөрдүүлж ин энэ арийн жоохон охин бас маскгүй явж байгаа шиг байх юм. Хүүхдүүдийн дундаас халдварын эрсдэл өндөр байгаа юм байна. Аа, юу аа, жоо маск байга зүүж яваа. Сайн унтж байгаас гэсэн. Сэлэнгээс явж байна. Тий. За энд шинжилгээ өгсөн үү? Өгөөгөө одоо өгч. Сэлэнгээс гарахтаа шинжилгээ өгсөн үү? Энэ шинжилгээний бичгтээ явж байгаа. Тий. Вакциныхаа бичгтээ явж байгаа юм биш үү? Тий. Хоёлаа та хоёр вакцинда хамрагдсан уу? Хэдэн хоног байсан бэ? 2 дугаар том. Хэд хонж байгаа вэ? Одоо гараг 20 онцсон баха. Хань айгүй олон хүмүүстэй явж байна шүү дээ, тийм ээ. Хүмүүстэй маск зүүлгийг халдвар хамгаалалтын яагаад баримтлуулаагүй вэ? Хүмүүсийн дундаас эрсдэл айгүй өндөр байгаа дээ, тийм ээ. Цамц солилцооч онгоцоос үүдэг шинжилгээ өгөхийн тулд энд одоо зөвлөж байгаа. За постуудад цагдаа онцгой газрын алба автэврийн төв зэрэг төрийн байгууллагын албаанчид 24 цагаар ижлэн үүрэг гүйцэтгэж хяналтаар ажиллаж байна. За харин иргэдээс коронавирусыг илрүүлэх шинжилгээг авах ажилд өрхийн эрүүл мэндийн төвийн эмч ажилтнуудыг татан ажиллуулж байна. Өнөөдөр өглөө 08 цагаас гараад 13 цаг хүртэл одоо гарч байна. Энэ хугацаанд 22 хүн шинжилгээ өгсөн COVID-19. Энд бол зөвхөн нөгөө зарч хөдөлгөөнтэй холбоотой одоо Сэлэнгээс одоо Дархан уул аймаг руу болон одоо шууд Улаанбаатар хот бусад аймаг руу дамжин өнгөрч байгаа юм. Одоо иргэдээс ал шинжилгээ авч байгаа. За маргаашнаас эхлээд буюу энэ сарын одоо 25-ны өдрөөс эхлээд аймгийн онцгой комиссийн шийдвэрийн дагуу Дархан өргөө сургууль дээр бол өглөөний 10 цагаас эхлээд за хувийн хвшлийн лабораторид ажиллаж иргэдээс сайн дурын шинжилгээг одоо төлбөртөөгөр авах энэ ажлыг зохион байгуулж эхлэх юм аа.